За өнөө удлын дэнс Сүхбаатар аймгийн Төмөн Цогт сумын иргэдийн одоо хүсэлтээр Төмөн Цогт суманд хүрэлцэн ирлээ. Тэгээд Төмөн Цогт сумын нутгийн зөвлөлгээд шижгэнсэн сайхан мундаг залуучууд 7 залуу баг бүрэлдэхүүнтэйгээ ирээд бас нутгийнхаа иргэдэд 1-р эмнэлэг халдвартын эмнэлгээдийг эмнэлгийн эмчнэрийг бас авчираад нутгийнхаа иргэдэд бас үн төлбөргүй үзлэг онцлогоо хийгээд ийм сайхан үйл хийж байна. Дээрээс нь Төмөн Цогт нутгад байгаа 3 одоо нэг нь 100 хужаа хөрөнгө оруулалт, нэг нь Монгол хөрөнгө оруулалттай, нэг нь одоо бас тодорхой хэмжээний хужаа хөрөнгө оруулалттай ийм 3 урхайгийн нэгээр бид нар сайн орлоо. Одоо яг миний ард харагдж байгаа энэ Дорнот руу явах зам дээр яг энэ ил харагддаг энэ 100% хятадын хөрөнгө оруулалттай урхаа дээр ирж бид нар уулзлаа. За маш их алдаа дутагдал, маш их зүйл байдгийм байна. Яг дотор нь ороод бид нар бүгдээрээ ингээд цумын иргэдийн төлөвлөлийн дарга, за Төмөн Цогт сумын засаг дарга. За тэгээд энэ төрөмс байгууллагын Төмөн Цогт сумын одоо нутгийн зөвлөлийн төрөмс байгууллагын шижгэнсэн сайхан 7 залуутай нийлээд өнөөдлийн дэнс төрлийг газар дээр нь сурвалжлаа. За хятадууд бол үнэхээр Монголд бол даам гарсан байдаг гэдгийг одоо тод жишээг үзүүллээ. Монголын гадаад бас ингэж бид нар бас Монгол улсаа хөрвүүлэн захирагдах ёстой. Тууцны шиг тамийн хоолой үүдээ бидний өвгдөө тусаараа авсан газар чинь. Бид нар чи өглөө басаад цай сүүнийхээ дээжийг нь уул аванда өргөдөгөл уулан дээр одоо усаад очиод баа шээгээд. Бид нар чинь нэг төртөө нэг хөрөлтэй. Тэгэхээр бид нар яг л нэг стандартыг канадын ч ба хятадын ч агуурхаар адилхан байх хэрэгтэй шүү дээ. Хоёр бүлэг нь одоо энэ алдсан шүү дээ. Тэгэхээр малын тоо бол зам алдсан байна. Тэгэхээр үүгээр үнэхээр зовсон өнөөсөө хөтөлдөг юм шиг хөчлөхийг хэцүү хэрэгсэн юм. Лаанцны гажч байгаа манай налгч манай дүүгч тэгжсэн үү би энэ дүүч ажиллаж байгаа юмд одоо хэцүү шүү дээ. Ажлын байрны одоо бэлгийн дарамт ч гэх юм одоо бас хэрэгэд бас энэ гэтэвдүүд дээр үл явагдал гэдэг. Орж ирчээд бүр гэглээд юм чи 5 4 нийтлээ явж байгаа юм чи халагтаад явах үед ч тоо хэлэг үүгээс хамгийн гол утга учир нь өгөхгүй юм. Энд чинь бүр эрүүгийн хэрэг энд чинь бүр ялтай асуудал. Энэ авийн холбоод дуусгацсан. Одоо шар одор даварч гоо. Марч дургуц нь зөв шттэ. Тэр бид нар ч одоо усгүй болчоор чинь одоо хэцүү шттэ энэ чинь. Төхөн сэргээлт бол одоо бас хийх ёстой шттэ. Баг. Энэ яагаад юм? Нахаа. Ингээд тийм юм байна. Ана хаан цогт байна. Цог гэдэг. Цог гэх. Мөнгөс өдөөний ажлын ажлын байр гол бүрдлийн зөрчлийн үрийг хамгийн гол бодож явах. Сүхбаатар аймгийн мөнгөсийн хэлтэн байгууллага хамцаа. Мөнгөсийн албан газраас манай үйл ажиллагаа гэдэг. Энэ нэрээр хэлсэн байгаа юм. Нөр нь энэ уурхаа гэдэг баг хаалгамаар л байна. Монголын газар нутаг дээр хятад хүн даам гаргахгүй заяо. Монгол бол монголоор байна. Хөдөлмөр хамгаалалтын бэйлэн гэж олгоод гэдэг үү. Тэр хожигийн сэглаадд бол ингэж гад нэг хараалттай байгаа. Тэр очиод уулзаж болно шүү дээ. За, ойлгомжтой. За. Энэ одоо энэ яриа бол Монгол даяар зацчих. Гайнуурын голч юм байж болохгүй шин. Гайнуур чи дандаа цаг үсэр төлөгддөг. Ийм бол бидний шин буруу байгаа юм. Ямар ч юм бидний явсан энэ ажил маань маш үр дүнтэй боллоо гэж. Манай нутгийн одоо ард иргэд малчд эдрээс гаргасан санал гомдол хүсэлтийн дагуу хийгдэж байгаа ажил гэж ойлгож байгаа. Айл ал талаас асуудал байгааг анзаарч харлаа. За, нийтийн зөвлөлийн хамт олон маань манай сумын эрдэнэ төстийн ордын хөдөлгөөний санаачлаг харилцан дэмжлэгтэй холбоотойгоор Сэдргийн төмөн газартайгаа нийлсэн баг ингээ ажиллаа суманд 2 өдрийн хугацаанд. А зөвхөн Төмөн Цогт утгын ард иргэдийн их ашигын төлөө явж байгаа. Амжилттай ажиллаж өнөөдөр ингээд дуусч байна. Танай бүлэгтээ танилцнаа. А ер нь зохисны бичиг баримтуудаа танаар өгүүлсэн байна. Үлсэн аппликейшн гэдэг юм байна. Яа, үлсэн чинь тоо. А. Хингийн үлс. Чотанжи. Одоо нэг үүтэй энэ уурхайн дарын чиг. Тийм. Дараа компани. Компани. За тэгээ ярина да танилцсан даа. Та нарыг зөвхөн суулцуул өгөн дээр арга. За та бүхний хэлийг яам юм бэ? Ингээд ажиллаж байгаа маа. Энэ хоёрын өдрүүдэд ярьсан асуудал шээ. 2-3 жил одоо гамаад ингээд ярьж байгаа. Цаг хугацааны хувьд өдрүүдэд ирж таарч байгаа. Бидний тавьсан алан хүсэлт өдөртөмжиг үлдэж аваад өнөөдөр ингээд уурхаан захиргаандаа хүлээж авч гад талархчихв.
За яриага төрчихийн үүднээс ингээд нэгэн төлөвлөгдөмж ингээд алуун тоотыг 7 сарын 22-ны өдөр хүртэл учраас таахан танилцсан байгаа бох. Төлөвлөгдөмж өгөх бүлийн чамбай сайн юм өөрөх зүйл өдөртөө болсон гэж байгаа. За 7 үүдсэн хэсэгтэй. За гол удаа уурхаа дээр хийх ажил маань энэ 5 дээр байж байгаа. За уурхаа дээр байх хэсэг бичиг өрөөний чагсаалт гэж ингээд 21 28 юм байж байна. За дараа нь мэрэгжлийн ажлын шалгалтын хууц үндсэн одоо дараах бичиг баримтыг нэмэлтээр байлшуулж байна гэхдээ 16-нд байж байгаа. Энэ бүлгийн танилцмаар байна. За гол юмнууд маань ерөнхийдөө бид нар хоёр үндсэн чиг барьж байгаа уурха дээр. За бэлчээрийн асуудлыг бас бид нар хөндөж явуулж байгаа. За уурха дээр ямар асуудал ярагдах юм бэ гэхээр хариуцлагатай уурха Монгол улсад болмоор байна. Бодлогын төвшинч үлэрхсэн төвшинч ингээд хийгдээд яригдаад яваад байдаг. За яг бодит байдал дээр бол одоо хийлэх уурхаанууд бол энэ нөхцөл шаардлагыг хангаж ажилтдаг. Нутгийн сум урны нутгийн иргэдтэй уялддаг. За газар орчин байгаль орчин цөрм нөлөө үзүүлдэг. Зөвхөн одоо ашиг хонжаа хам хардаг. Ийм байдалтай байгаа. Энийг засал задруулах хамтарч ажиллах гэсэн үг. За үнэхээр одоо болж бүтэхгүй байдалд бодит байдал хүрсэн бол одоо үйл ажиллагааг цуцлах хаах хориглох чиг юм байж ажиллах ийм л хоёр чиглэлтэй байна. За бид нар бол одоо хаадаг боодог лацдаг ийм их хөхи байгуулах биш. Харин бид нар одоо шатныхын байгууллагад уламжлаад шатраатай гэдэг одоо төрийн дээд түвшинд нөхцөл одоо хөдөлгөлтүүд ингээд асуудлыг нэгтгэж болох чадмаа ийм байгуулах байгаа. Ийм байж байгаа тэгээд сум орон нутгийн зүгээс л бид нар сая уулзалт хийцүүлэх хийлээ. За ханаа ухад онгоцтой ажиллаж ирсэн хүмүүс болон одоо багийн малчтаас санал хүсдүүд ирсэн. За энэний бодит байдал дээр нь үзье, танилцъя, та бүхний санал хүсэлтийг сонсъё. За сум орон нутгад ямар гэрээ контракт байгуулж яаж ажилтгийг нийгмийн чиглэлээр ямар бүтээл байгуулалт хөрөнгө оруулалт хийдгийг, ажлын байр хэрхэн бий болгохдгийг, хэдэн хүнийг сайжруулдгийг, нийгмийн татгал яаж төлөлдгийг тийм ээ. За тэр хотдох усны асуудал байж байна. Усыг яаж ашиглах, тоолортой юм уу, тоолоргүй юм уу, зам харилцааны асуудал байж байна. За энэ хаягдлын далан байж байна. Энэ одоо хөрс хамгаалах пилонгийн нэтрэн байна уу. За энэ босруулах үйлдвэрт ямар гоц ашиглах гэдэг ингээд нарийн ширийн юм дий. Юу шиг таагүй. Танилцаад ингээд явчихна. Ийм байна. За гол юм бол ерөөсөө баялагтай хэзэн Монгол гэсэн үгтэй дотор ажиллаж байгаа. Монгол орны нэгж гэж ойлгож байгаа. Нэг сум гэж ойлгож байгаа. Нэг суманд төрсэн одоо бүх хүмүүс энд байж байна. Сум орныхоо бүрэн бүтэн байдал. Аа тэгээд энэ уурхаан үйл ажиллагаанд бол зүгээр иргэн хүн малчин хэнэл тавих хэрэгтэй. Энэ эрхийнхээ үүрэг өнөөдөр дотор ингэж ажиллаж байгаа. Тэгээд ингээд асуулт хариулт хэлбэрээр тогтчих юм гэдэг. Өнөөдөр бол танилцаад. За маргаашнаас өдөр эргээд сумын захиргаатай уулзаад санд үйлдэлтэй нэгтгээд хаашаа ямар бичиг өгөх юм ямар одоо хинд ямар санал бай нэгтгээд ингээд арх үрдэнгүүдэд томьёолоод ингээд дараагийн шатны ажилд орох юм. За товчгондоо юм. Хоотын мөний асуудал бас тэгээ ярьсан шүү дээ. Танаар 78 гэж ярьдаг мөртлөө ийм дахад үзүү шүү дээ. Тэр нь ажил хийхгүй нийгэм дахад төлөж байгаа хүмүүс байх шүү дээ. Өнөөсөндөө таавал үзүү гэдэг. Гэртээ байгаа хүмүүс нийгэм дахад төлж байгаа асуу. Гэрээ гадаадлаар нөлөөж ордог юм ээ. Насдаа би одоо хэлнэ бас. Энэ гэрээний хэрвээ хийхгүй бас бид эрэгтэй удаа бас ярьчихсан шүү. Танаар энэ асуудал шийдэх юм үнтэйгээ хариуст олж чадахгүй бол энэ үйлс төр зэр бид нар бичиг шаардлагатай бичвэр өгдөг. Нийт шин явуулна гэсэн бүтэц бичвэр өгдөг хөтөлж байгаа. А иргэдийн хуудас байгаль орчны ороо өдөө аж ахуйн ороо гэсэн одорсон бүлтгүй 17 сарын 7-ны өдөр гэж танилцсан байгаа. Энэ дээр маш их төрш тултууд гацсан. Тэрийгээ одоо яах вэ гэдэг. Тэгэхээр энийг бид яг яагаад ингэ яваад өнөө нутгийн зөвлөлд судагтайгаа хамтраад нэг өөр үнцэн танай хариуцлагатай болохоор болохыг танай. Тэгээс санаахи хаая оогдлыг хийсэн байхгүй шүү. Маш хариуцлагатай сумтайгаа яаж хадгалж ажиллах юм чөлөөтэй. Тэгээд сумын аад иргэдийн 2 дугаар удаа гэдэг иргэдийн бас ахгүй хамтлагаар нь бас босломоор байна. Хавра үлийн цагаар сэргэн засан боог зөвлөлд кошо явуулдгуу. Удаа явуулна гэдэг алга. За тэгэхээр энэ уулздаг 2 багнууд бол бүгд өдөрт тусаар явуулдаг. Хавра сэргэний уулзалт дээр 700 литр төс гаргаж байгуулсан. Тэгэхээр танаа орхоо тэр дээр байхгүй. Энд нэг 2 сэргэн болж байгаа гэсэн онцгой нарчлаа. Та тэр оюуга чиглэлийг ямар бод үзсэн байна? Би алтан гэрэлтэйсэн.
тэгээд өрөөс би өглөө 6 цагт ирээд танаа нэг хэмглээ. Уур муу цагаа өгөх ёстой хэрэгцүүлэх цагаа. Тэрний дагуу зөв юм болоод байна. Үгүй ээ. Зэрэг зөв болоод байна. Тэгээд за юуны өмнө одоо та бүхэнтээ бас уулзсан даа. Таатай байна. Тэгээд энэ орон нутгийн үйл ажиллагаа явуулж байгаа компани хувьд бол мэдээж хэрэг бид нар бас та одоо хамтарч яаж дэмжих бие бинийгээ дэмжих одоо үйл ажиллагаа маань нээлттэй ингэ байх хэрэгтэй. Тэгээд та бол нэг бас ирж манай уурхаа үйл ажиллагаатай танилцна гэсэн юм. А өдөрдөмжийг бид нэр хүлээж аваад ер нь бас уурхаа үйл ажиллагааг танилцуулъя. Бас зарим нэг талаар мэрэгчлийн биш хүмүүс зарим нь бидний үйл явуулж байгаа үйл ажиллагааг бас ойлгох болохгүй юм асуух байж магадгүй. Энийг бас нээлттэй ингэ ирсэн дээр нь бүгдөө танилцуулчаа гэдэг үндслээр ерөнхийдөө яг аймаг руу явж байгаа та бүхнийг ингэ ирэх болчихжээ гэдэг юмгаар бид өчөлтөр ирээд ингэ байж байна. Өчөлтөртэй бол үзүүлнэ. Энэ дээр бол нээлттэй асуудал байхгүй. Одоо хэдэн жил болж байгаа энэ уурхаа чи? Яг энэ ажиллаж байгаа шамар үйл. Одоо яг энэ үйл ажиллагаа яваад бол 13 жил болж байгаа юм байна. 13 жилийн түүхэнд одоо хийсэн бүтээн байгуулалт байна. Одоо Монгол Жуулын компани сумын төвд одоо ийм бүтээн байгуулалт хийжсэн гэх юм. За сумын юунд л одоо манайч төрөнг оруулаад биднийг бүтээдэг болохоос биш. Яг л одоо би одоо хамгийн наадчих нь одоо наадхийн манай урдлын зам байгаа шүү дээ. Тэр манай бүтээн байгуулалт ард бүтсэн зам байгаа. Манай хаан цогт компани. Цог хэдэм. Цог. А энэ газар манайх дуудлагуудын дөрүүлээд хөдлөд авчихсан баг. Эдгэжтэй. Энэ газрын дуудлага хөдлөлтэй хаан цогт хүмүүс. Хаан цогт. Хэдэн компани орсон? Хэдээр авсан? Хэдээр авсан? Одоо өөрөнд нь үжилж байгаа. Энэ зараа байна. Одоо танах ерөөс ингээд энэ зурган дээр харахад нэг юм 2 гом зөрчлөө байгаа юм багхгүй. Энэ бол бид нар мэдсэн. Ер нь танах 101 га гэж хэдийгээр тийм авсан мөртлөө 101 гаас танах баг 200 га танах одоо юу гэж байгаа шүү дээ. Үүнээс таа болж шүү. Одоо нэг хүмүүс ухаад ингээд я тоор айцсан баа шүү дээ. Танах энэ 101 га биш. Миний 100 хэдүү байгаа ер нь. Таа 101 га байгаад л 101 га байхгүй. Энэ юу хөрөнгө зүгээр наад зах нь хийсэн хийсэн акт дүнсэн акт хэрэгтэй. Төхөн сэргээлт бол одоо бас хийх ёстой шүү дээ. Байхгүй. Тийм яагаад юм. Ийм бол бидний шин буруу байгаа юм. Тийм. Гов мастер энэ компани хоорондын буруу. Ингээ гэрээгээ хийчих юм чинь энэ хоёрдугаар өгөх малчид бас танилцуулах ёстой байхгүй юу? Тийм үү? А энэний ийм шүү. Харин дөө ингээд ингэсэн шүү. Ийм учраас энэ хөрснийг овсыг авч байгаа шүү. Та нар өөрсдөө хараараа гэх тээ. Тэгээд авах юм биднес өөрсдөө явахгүй учраас ачтай ойлгуулахгүй учраас энэ нийгмийн асуудлын төлөвлөгөө асуудлыг шийдэх гэж алтан гэж шүү. Оо түмгөө сэдвүүний ажлуудыг ажлын байр гол бэлтгэл зөрчлийн үрийг гэж хамгийн гол батаж явах шүү. Тэж явахгүй. За миний хувьд та бүхэн жаа би 20 оны 19 сард болоод өсөдөр яг энэ жишээг хүлээж авсан. За энэ цагаас хойш би Монгол жанлууд дээр бичиг цаасар болоод за ирж газар дээр нь бүр ажилчтай мэрж ирж уулцсан байна. Тэгээ хэдэн хүний нэгэн дадал төлдөг юм бэ? Монгол жанлуу. Тэгэл нийт 86 хүний нэгэн дадлыг шийдвэл төлдөг юм байна. 86 хүнийхэн одоо бүх нийгмийн даатгал төлсөн баримтууд нь байж байна. За энэ дотор би дахиад гүн шинжилгээ хийлээ. За энэ 86 дотор манай төмцөх сумаас хэдэн ажилч ажиллаж байна вэ гэдэг гүн шинжилгээ хийсэн. Тэгэхдээ төмцөх сумаас 28 хүний нэр гарч ирсэн. Одоо надад бэлэн байж байна. За 28 хүний нэр дотор дахиад гүн шинжилгээ хийлээ. Тэгэхдээ тэндээс юу гарсан гэхээр 7 өнө бүр ажил хийдгүй юм болоо энэ шин нийгмийн даатгал шийдвэр төлөвлөлт юм байна. За тэгээд 7 хүний нэр одоо надад байж байна. Тэгэхээр энэ ямар гэхээр яг энийг би тухай үе зарлахгүй ч гэсэн ер нь тухайн өмнөх засаглалын үед 16-аас 20 онд хийжсэн засаглалын төрийн албанд ажиллаж байгаа, улс төрийн албанд ажиллаж байгаа ажилласан дарга хүний эхнэр нь өнөөдөр төлөвлөлөө явж байна. За төрийн албан агч ийм хоёр аргийнхан бас төлөвлөлөө явж байна. За ийм байдлууд бол одоо гарсан. За энийг нь болохоор би эргээд яагаад дахиж судалгаа хийж бодож байгаа. Энийг хэдэн жил хэдэн төрөв төлөв гэдэг дахиж гарч ирэх гэж бодож байгаа. Яагаад гэвэл энэ биелэлтэд дад өчтөр өгсөн. Тэгээд өчтөр өгөөд нь шинжилгээ хийх гэсэн байдлаар энийг гаргаж чад байгаа. Одоо энд яг үүдээ бас ковидын асуудал яригдж байгаа шүү дээ. 7 хэд дэхэд 10 гэж одоо 70 өнгөж байгаа. Тэгэхдээ өнөөдөр нийгмийн даатгалын шимтгэл 6 сарын 30-нд эдгээр байгууллагаас Монгол жанлаас хэдэн үйлдвэрлэл 36 хүн төлж шв 86 оны нийгмийн даатгалын шимтгэлээс цалин авдаг 37 хүн байна. Тэрнээс дотор нь дахиад бид үн шинжилгээ хийгээд 37 дотор төмөн зөвхөн бас хэдэн хүн байна гэхэд 16 хүн байна. Харьяатай арайлын дагуу. А гадны арайлтад 21 хүн байна. Бид нар эцсийн байдлаар юу гэхээр орон нутгаас тийм ээ ажилчид ажиллах нь бидний хувьд чухал ажил барай бид нар нэмэгдүүлэх нь чухал. За тэгээд энэ дээр хий гадны дотны янз бүрийн хүмүүс ирж яагаад ингэж ашиг хонжоо хайж одоо нийгмийн даатгалыг
ийм их өндөр хэмжээнд төлж байгаа юм л энэ асуудал юм гэж чинь 86 байж байгаа. Үндсэн зарим бодит цалингууд та 630-ны байлга 37 он цалин авчгаад байтал 800 оны нэгэн давтлын шийдвэр өгдөөд явна гэдэг бол ямар асуудал гэдэг нь энэний дараа мэрэгчлийн байгууллагад намтан зүйтэй авах гэж бодож байгаа. За, за энэтэй үүдэлтэй 720 надад ийм хариу бичиг ирсэн. За энэс үүдэлтэй миний сэтгэл би дундуур байсан энэ хариулт нь. Тийм учраас би Скотрын аймгийн мэрэгчлийн хэлтийн байгууллагад хандсан. За юу цанцсан гэвэл за одоо энэ юу яаж байна? Монгол жанлын компанид одоо сая энэ үгэл яаж байгаа цахим орчуулчихсан нэлээд шуурсан энэ бас зөврийн асуудал. За бас зөврийн асуудал хоёрт нь одоо энэ газар замын асуудал тийм ээ. Нөгөө хайрын замын асуудал. Энэ бол одоо баяр үеийн дэд талаар гурлаар заагдсан тогтоогдсон маршрутын давуу хайрын зам тавих хэрэгтэй. Тэгэхдээ одоо өнөөдөр яг өнөөдөр 13 жил болоод өнөөдөр хүртэл тавиагүй явж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ хүмүүс сум орны төлөө ажиллаж байгаа үед өнөөдөр нүцэнд шууд харагдчихжээ шүү дээ. Юуны төлөө явж байгаа сая өөрчлөлт ярьж байгаа хэлцээр дээр ил гарч шүү дээ. Би бол тэгэд хүмүүс жаа. Тийм учраас би мэрэгжил аргач зөвлөгөө авъя гэдэг үгнээс аймгийн мэрэгжлийн хэлтээр энэ газарт хандаад тэгээ одоо эдийн дээр ямар дүгнэлт өгснөйг би бас энийг аль хэсэн өөрсдөө бас сонсчихъя. Тэгэхээр нөгөө мэрэгжлийн байгууллагад над бол хандна. А тэгээд энэ аливаа энэ гарчод юм нэг бол юм засварлуулж залруулж явах нь бол зүйтэй. Би авах шаардлага гэж бодож тана энэ цагаан шорог шороогоор дараа өгөөл зориултын хам дагуу далан босгох юм тийм ном журмаар юм хийгсэн. Тэрээр далан босгоч одоо таны гараа дээр зургуул мөрлийн аваарай. Яагаад тэр цагаан шороо хийсэд 2-р багийн иргэд хамгийн тэмцэл гаргасан гэхээр малын хүдний хүч ирчихсэн. Энэс ч үүдэлтэй нөгөө салхин доо одоо хийстэй учраас нөгөө малын өвчин гарч эхэлж байна. Тэгээ дээр нь хүний амьсгалын замын өвчин гарч ирж байна. Энэтэй холбоотой би одоо ингээд 3 дахь удаагаа эдэнтэй бичих тавтар харьцаад ажилчтай нь уулзаад эцсийн байдлаар хариуудаа аваад тэгээ мэрэгжлийн байгууллагуудад хандаад ингээд процесс үүсээ явж байхад өнөөдөр бас манай Утгийн зөвлөлийн залуучууд бас баг болж ирж бид бүхэнтэй хамтарч ажиллаж байгаа бас их талархаж байна. А тэгээ ер нь альва юм чинь аппликейшн гонор нь бид нар хамдна. Гэхдээ бид нар одоо ерөөс юмыг альва юм нээлттэй байх хэрэгтэй. Ил тод байх хэрэгтэй. Тийм үү? А ер нь яг л нэг нүгөө хэлэхэд одоо брэндээ гарын үсэг зурсан зураг өндрийг асуудал нуугаад байгаа юм байна. Өнөөдөр бол яг хөрсөн дээр бохоод өнөөдөр миний шийдэл дээр гэрэвэл байхгүй байгаа. А тэр гэрэгч нь бол аймагт байгаа шүү дээ. Тийм ээ. Энэ нэгээ бас бид нар энэнтэй ч гэсэн хүмүүстэй ч гэсэн зөв ойлгох хэрэгтэй. За тэгээд за дээр нь шүү дээ нуулахаас орж байгаа холбоод яах юм бэ гэхээр иргэдийн төлөөлөлтийн хурлаар ороод орнотгийн хөгжлийн санд төвлөрч тендер төсөл хөтөлбөр хэрэгжиж сум орнотдоо хэрэгждэг юм аа. За жишээлх юм бол одоо өнөөдөр 20 оны жилийн хязгаар бид нар 2-3 хаасаа тодорхой хэмжээний одоо ярьж байгаа мөнгөний үнэ дээр орнотгийн хөгжлийн сандаар жишээлбэл нийлүүлээд одоо 300 гаруй сая төгрөгийн төсөл хөтөлбөр хэрэгжүүлнэ гэд эхнээс нь хийгдээ явж байгаа. Баггүй хөшөлт хөтөлбөр байна. Яхаа түр сансны бод. Одоо таны 2005 оноос хойш хаагдсан заавал өдөр жилүүд ажиллагаа явуулсан. Тэгээд чамбаа байх гэж очижсэн. Тэгээд эмитийн гарч исэн хүсэлт санал үнэн зөв байсан байна гэсэн. Өдөр дүнлэгч. Бичиг баримтны үйл хөшөлт хөтөлбөр юм зөндөө одоо манай залгууд шууд үзээд ингэж ингэсэн байгаа хэдэн өрөн байна тийм үү? За зам харилцаа ус ашиглалтын тал дээр хөшөлтүүд байна. Нөхөн сэргээд огт хийгддэггүй байна тийм ээ. За тэр цалин хөлс буруу одоо хөл бус журмаар олгогддог. Өгдөгөө халтдаг сольдог. За өндөгөө олгодод нийгмийн хатлагыг нуун даргалуулдаг. Тодорхой баримттай яригдлаа. Эндэр одоо маш том асуудал хэрэгжих хэвээр. За тэр ашиглалтын талбай хөтүүлж уулын ажил хийгдсэн. Энэ бас асуудал байж байна. Хаабын зөндөө зөвшөлт дутагдал байж байна. Хаабынхаа одоо мэрэгчлийн тавьсан шаардлагыг биелүүлдэг тийм ээ. Ганцтайгаа ирэх шиг хамгаалагч шиг өргөтөм шүү дээ чинь. Тэнгүүд ажилласан алчдаг. Тэгээ ийм бодтой яриа боллоо. Халил алдаа өөлийн зөвшөөрлөө гэж ойлгож байгаа. За тэр ажил хүчний харьцаа байж байна. Сая засаг дарга хэллээ. Энд дээр маш өсөлт дутагдал байна. Хий хоосон цалиа алддаг. Одоо сумаас үндсэн дээр 20 гаруй хүн ажиллаж байна одоо. Тэгэхээр 80 тэгтүүд нь орцоод ингээд 86 цаг гаргачихна. За энэ хід өвнөхтөл одоо нэг нүгөө ярихад бидний байр суурь бол сумын иргэд те Монгол улсын иргэд баялагтаа эзэн байх хэрэгтэй. Хүний төлөө бид нар явж байгаа. За эзэн байх гэд бид нар яах гэхээр одоо та бүхний ашиг бол суваалц гадаг юм шиг. Та бүхний ажлыг алдуулах гадаг юм шиг. Хорих гээд боох гадаг юм шиг. Зөв өдрөлтөнд оруулъя. Тэр хариуцлагатай уухаараа манай сумд хэрэгжүүлээ. Одоо өмнөх тэр гэрээ контракт, зан арцаа, сумын өдрлөгтэй, тэр малчтай, тэр иргэдтэй энд дээр 100% хэрэгжилт хий. Бүх юм өөрчлөл. Та хариуцлагатай ажиллаж байгаа хүмүүстэй ажил хариуцч бол хариуцлагатай тооцох. Ингээд явъя. Явж чадахгүй бол нөгөө
хаалтын чинь цуслах. Тодорхой багт уу гаргаад л. Бид энийг байж ажилламаар. Нэгэнт ингээд олон жил ажилласан бүтээн байгуулалт ингээд хийсэн, басуулт бүгд төр барьсан тий. Ийм байгуулалт төр хариуцлагатай бол ургаага бариад ажиллавал сум орон нутгийн нийгмийн хөгжил тийм ээ. Энэ байгаль орчин, үйлдвэрлэлээ, хард иргэдийн цалин энэ бүхэл ингээд тодорхой хөрөнгө оруулалт хийгээд явбал хаа хандлаж вэ? Энэ байдал ч одоо бодит байдлаар байхгүй шээ. Ийм байж байгаа. За дээрэс нь хар хэмтийн байгалийн нөөц газар дээр хэлэлж байгаа. Энд маш олон зүйлийн эми урам бол ховор амтан тийм ээ байдаг. Энийг энэ уурхаа шууд нөлөөлдөг. Тэгэхээр энэ байгаль орчны хүн сэргээлт. За тэр эколог орчны менежментийн төлөө ном журмынхан дагуу гарах хэрэгтэй. Дээрэс нь тэр хамгаалалтын хашаа хайсаа энэ дээр үйлчлэх хэрэгтэй. Хоёр иргэн удаан алдсан шүү дээ. Тэгэхээр малын тоо бол гэж зам алдсан байна. Энэ дээр ингээд танах алдаа тогтдоо ерөөсөө залруулахгүй гэж ажилласаар одоо яг бодит байдал дээр хүн өсөлтөх мал эндэх төсөл байдал хэрэгтэй байна. Энэ дээр ямар ч хөрсөлт байрсан хариу арамж авсан юм байхгүй. Ийм байж байна. За ерөнхийдөө нутгийн зөвлөлт одоо сумын иргэдийн уралц засаг дарааны тамга газарт ажилласан тайлангаар 7 хоног за 10 хоног багтаагаад дэлгэрэнгүй тавьчихна. Олон нийтэд нийлэнт. Одоо байгаль мий байгаагаар л тавьчихна. Ийм байж байна. Ингээл одоо ажиллах гээд үзье. За болж өгтгүүл бид нарын хийж чадах юм. Багийн иргэдээс ахвалаа сумын нийт иргэдээс санал асуулт авч чадна. Зөвлөж зөвшөөрөхгүй тийм ээ. Дээрэс нь холбогдох саналаа энэ гарсан зөвшөлтүүдээ сумын иргэдийн уралд бид нар гарах хэрэгтэй шүү дээ. Энэ асуудлаар ийм шийдвэр гаргаа гэдэг. Өөрөд сумын иргэдэнд хуралдаад тэгээ энэ уралдах асуудлыг шийднэс. Тэгээд бид нар дэмжлэг үзүүлээд шаш шатныхан байгууллагад хандаад ингээд явнаа. Ийм одоо чиг хөрөлтөө. Тэгээд би дахиад хэлье. Ажил хийх гэж байгаа бол тийм ашиг орлого олох ч байгаа бол энэ сумын усыг ашиглах ч байгаа бол замыг ашиглах ч байгаа бол тийм ээ. Хард иргэдийн ажилуулах ч байгаа бол үйл төмөнг нь ийм ажил чадахгүй бид нар бас чаддаг юм ахи. Газар усаа хамгаалъя, ард иргэдэд хамгаалъя тийм ээ. Тэгмээ захийн гүжаад одоо ингээд дарамтуулгаад бүгд туугаад өндөрмөр байна. Суудлын амт хамгийн баг. Улсын хэмжээнд бас хамгийн баг. Төсөв батгт газар тариалан замаар очихын чиглэлээр байгуулагч гэсэн ийм сангийн ачаа байсан. Тэгээ одоо ингээд баруун талд нь уул уурхай чигцэн, зүүн талд нь газар тариалан чигцэн, нэгдэн малчд нь мичээрлэх малгүй. Тийм ээ, удаа ус нь одоо шахтаад гэж, нөрсний усын таах нь одоо малчин хүмүүс нэг удаа гарах гэж мэдхгүй бараг бүтэхгүй байна. Гэтэл танах бол 6-аар нь гаргаад 2-ын болоод ч юм уу дахиад өөр байгаас аваад ингээд л тоглож чадчихж шин. Энэ шигээ бас нийгмийн хариуцлага хүлээгээд сум орны удирдлагтай ойлголцоод энэ иргэдтэй ойлголцоод үйл ажиллагаа явуулах ёстой. Энийг бол нутгийн зөвлөл шаардж байгаа. Танай ухаан дээр нэг юм сонин асуудал үүсэж байгаа. Одоо Монгол Жангав гэдэг нэг компани байна тийм ээ. А тэгмүүд энд чинь Монгол Жангавгийн эзэмшиж байгаа орд гэдэг нэг асуудал. А хажуу талд нь ахаа Монгол Жангавгийн баяжуулах үйлдвэр гэдэг. Ингээ хоёр туслах асуудал үүсэж байгаа. За ордыг дагаад ордын тэзүү ордыг дагсан байгаль орчинд нөлөөлөх байлын наривчсан үйлдвэр гэж байх хэрэгтэй. За ахаа дөрөлтөө үйлдвэрээ дагаад үйлдвэрийн тэзүүл үйлдвэрийг дагсан байгаль орчинд нөлөөлөх байлын наривчсан үйлдвэрийн тэзүү гэж байх хэрэгтэй. Тэгэхээр тарай дээр бичиг баримтын бүртгэл бараг даабл буюу хоёр дахин их байх хэрэгтэй болж байгаа. А танаар нэг орд эзэмшиж байгаа уурхай хэлбэр газар дотор ахаа үйлдвэртэй байна. Тэгэхээр та бүхний хариуцлага бүр хоёр дахин их байх хэрэгтэй. Байх ёстой нь ч хоёр дахин их байх хэрэгтэй. Одоо энэ бичиг архив архив бүх юм чинь жижиг дээр энэ компани дээр байж байгаа хэрэгтэй. Тэгэхээр ингээд нэг бичиг баримт татсан бол Улаанбаатарт байгаа офис төр байгаа гэж эсвэл нэг компаниас судалж авсан учраас өмнөх хүмүүд нь ингээд өмнө компанид үлдсэн гэдэг тийм. Тэгэхээр бид нар бол би өөрөө яг нэг Канадын компанид ажилладаг учраас ерөөд аюулгүй жоохон өндөр талын стандарт шаардсан магадгүй. Тэгвэл бид нар чинь нэг төртөө нэг улс Батар явж байгаа учраас нэг хөрөлтэй. Тэгэхээр бид нар яг л нэг л стандартыг Канадынч ба Хятадынч аврах хэрэг адилхан л байх хэрэгтэй шүү дээ. Хэрэгжлийн хэлтэй байгууллагын дор бүдүүлж байгаа. Тэгэхээр бичиг баримтын тал дээр бол ер нь инженер танай инженер бас нэлээд юм хэлсэн л дээ. Тэгэхээр одоо хоошлоос нөхөр нэлээд анхаарч ажиллах байх гэж бодож байна. Одоо тэгээд энд одоо шууд энийг ингээд засаад засаад явъя гэх юм бол одоо бол угаасаа бид нарт ямар ч боломж байхгүй тийм энэ малдаа дутагдал байна гэдэг чинь бол хэлчихлээ. Гэтэл ерөнхийдөө бол ойлгоцгоо. Яг нь ордын хувьд бол одоо нэг ордын нөөцийн тогтмол хийж байгаа юм байна.
одоо утгагүй ирц байлын мэргэжлийн зөвлөлөөр хилцүүлээд энэний дараа нөгөө тэзүү яваад тэзүүгийн дараа байгаль орчны ямар баримт зөвлөлгөөний тайлбар яваад ингээд хош хоштой ингээд юмнууд нь явах юм байна. Тэгэхээр бас ашиглалтын газар дээр нөгөө тайлбар зурглал явж байгаа тэр асуудлууд байгаа юм байна. Тайлбар амаар сонслоо. Тэгээд яг бод цаасан дээр юу болж байгааг бас мэдэхгүй ингээд амаар сонсоод хариулт авчлаа юм байна. За ордын тэзүүл байж байгаа. Ордын тэзүүл дээр бол танайх бол усны асуудал дээр бол 3 хоног ашиглах хэрэгтэй гэсэн юм байна шүү дээ. 3 хоногийн паспорт нь энэ дээр байж явах хэрэгтэй бас мөн байсангүй. За тэгээд илүүд л усаа тэр нөгөө нэг өөр нэг компаниас авдаг гэж байна. За тэрийг болохоор Монгол Ус одоо жишээ нь нөгөө дүнэлт гаргаж өгсөн юм уу гэдэг нь. За тэр компаниас одоо ингээд тогтогдлолтой одоо усныхаа хамсдалтай тэр хэсгийг тэндээс зөөж ашиглах гэдэг. Тэгээд тэр юугаа бас хайж исэн бас олсонгүй. За бид бүх одоо Монгол Жонли компани хаягдлын далан дээр ирсэн байж байна. За энэ далан дээр бол одоо миний зүүн гар талаар гэж байгаа энэ далан маань л одоо пелонггүй байж байгаа. Хөрсийг хамгаалсан одоо пелонг дэвсээд газар сороны ажлыг хийгээд хаягдл усаа ишээгээ хөрсийг хамгаалсан пелонгон дээр одоо ингэж нөөслөх ёстой. Гэтэлүүл одоо хаягдл ус маань шууд одоо хөрсөнд нэвчиж байгаа. Ийм дүр зураг байж байна. За баруун гар талын энэ хаягдлын далан дээр бол пелонг дэвссэн гэж байгаа. Гэтэл одоо нэг хаягдл ус маань пелонго даваад ингэ нэвчсэн. Пелонгны одоо ямар ч шаардлагагүй үрдэнгүү одоо хөрсөнд нэвчиж гин гэсэн. За уурхаан энэ хаягдл ус бохромоор энэ хөрсөнд нэвчнээр маш одоо олон сөрөг нөлөөллийг байгаль орчинд үзүүлдэг. За наазах нь хөрсний одоо бичил организмыг устгадаг. Ялзмагт өөрчлөлт оруулдаг. Гүний усны найрлаганд өөрчлөлт оруулдаг. За дээрэс нь эндээс ундаалдаг. Одоо шавж тийм ээ чигүүртэн шууд хордох. За байгалийн одоо нөөц газар болох харьяматын одоо ингэрт хилэлдэг учраас бор гөрөөс одоо босод буугч гэдэг юм а салаат хуураатай амьтад одоо ундаалах. За мал, таван хошуу мал ундаалах ийм нөхцөл байдал үүссэн байна. Яагаад гэвэл хайс хашаа хамгаалтын одоо хайс хашааг бол татаагүй. За энэ байдал нь бол мал, зэрлэг амьтан ундаалах үедээ осолдох. За хаягдл уснаас хордох ийм эрсдэл бий болсон байна. А мөн одоо энэ хаяглын даланд бол одоо хэдэн жилийн өмнө хоёр хүүхэд одоо ус ундаалах гэж орсон адуу малаа эргүүлэх гэж хагаад осолцсон ийм одоо ноцтой осол гарсан баг. Гэтэл одоо тэр ослын мөрөөр хариу арга хэмжээг өдий болтол аваагүй ийм одоо дутагдал бол байсаар байна. Одоо 3 сар ажилласан. Тэр хугацаанд болсон процессыг яг тиймээс шүү дээ. Их нэцэд төглийн дураахгүй яг байгаа болсон байтал гэрээ бус ажиллаж одоо нийгмийн даатгал төлдөг. Гэрээт ажилтнаа одоо ямар ч юм дуршаал шийдвэргүй халдаг. Тэгээ одоо сул цосолтынх нь мөнгө олддоггүй. Дээрэс нь энэ хүмүүс одоо өвчтэй зовлонтой явахад 10-өөрөөс нэг актийн мөнгө одоо болгогддгүй. Бараг 10-аад хүн намайг гэж 3 сар ажиллахаар бараг зөрчилдөө ерөөсөө ямар ч тушаал шийдвэр байхгүй халагдсан. Тэд нар зарим нь ч бас өвчлөд зовоод явсан. Тэгээд энэ өөрөөр бас таагдаагүй хүнийг тод дууны сургууль хийж байгаа. Одоо алтан гэрэл дарах хэлж байгаа. Халуулт. Тэгээд халах нь болохоор алтан гэрэл дарах аа яав гэж хэлчихдэг. Тэр нь тушаал шийдвэр ямар үндслээр халаа гэсэн тийм байхгүй. Одоо дээрэс нь ажлын байрны одоо бэлгийн дарамт ч гэх юм одоо бас хэрэгэд бас энэ гитатууд дээр үл явагдаад байдаг. Би одоо өөрөө юу хаабихаа өрөөнд суужгаад одоо нөгөө үрэг чиглэл заавар өгөөд хүнийг гаргахад эмгтэй хүнийг аваад гарахад одоо тэр үү гэд тулжаа байсан. Одоо энэ үүдэн дээрээс одоо энэ рүү гараад Монголд миний машин суучих гээд тэгээд суугаад авч яваад одоо бараг л хойлоо унтыг тийм бараг уулзчгаар барьж гараа гэсэн гэж байгаа. Тэгээд тэрийг би сумын эсгийн төлөөлөгч одоо Бэрхэн Мөнхөд маргааш нь өдөр өргөдмөгч хүлээд өгөхөд буцаагаад нөгөө хүний чирээс буруу баг буруутаар нөгөө хүнийг болохоор мөнгө төгөргө өгөөд өдөр орон нутгаар Баян хонгорын хүүхдээсэн тэр тогооч хийх ирсэн байсан. Тэгээд иймэрхүү иймэрхүү асуудал харагдаад байдаг юм биш. Хөдөлмөр хамгаалтын бэйлээ гэж олгогддоггүй. Тэр хожигийнх нь эскалаторд бол ингээд одоо энэ нэгэн болонгийн эскалатор нь ингээд хураалттай байгаа. Гагнуур чи хүн цагаан бэлд өгчөө нөгөө цагаан бэлэнд гагнуурын нь очи усрээд ингээд гараа төлчихэд байгаа. Тэгээд та энэ бэлэгээ тавиач гэхдээ чам тамаагүй гэдэг дэлгүүр хөдлөө явчихна. Тэгээд энийг бодвол явуул гэдэг л бахал та нөгөө зарчмын шаардлага тавьдаг болохоор. Тэгээд би өөрийнх нь зургийг аваад
тэр гисгийн төлөөлөгч эрдэнэ мөнхө тэр охиныг тэгж дарамтласан байгуулт нь шууд зургийн явуулсалта чи энэ хүнийг шалгаалтах. Тэгээвээ гадаадын харьяатай албанд энэ юу нь бизнесийнх нь хуцаа муцаа ямар юм бэ? Бас нөлөө хэдэн газруудаар одоо мэрэгжлийн хандлагын ерхий газар мазраа би бас явуулсалта. Тэгээд угаасаа сумаас ир шалгаа саяын тэр яриад байдаг 6 хутгны чинь одоо хоёрын сум харьяалалт болсон. Та бүхэн чинь хүний нөөцөөр энэ ажлыг хийж байгаа шүү дээ. Хүний хэрэг гэж байгаа. Техникэр биш. Тэгэхээр ямар асуудал яаж болчих вэ гэдэг нь захиргааны байгуул. Байгуулгын захиргаа гэдэг. Одоо таас хүний нөөцөд төлөж байгаа. Хүний нөөц чинь энэ дөр анхаарал хандуулаад захиргаанд таа бүхэн дуулах гэж байна. Мэдээлчих гэж байна. Яагаад энэ нуун дарагдуулсан бэ гэдэг юм. Хэрвээ нуун дарагдуулсан асуудал гарахын бол таа дүүлсэд асуудал орно. Маш хүнд асуудал таа. Энэ чинь бүр эрүүгийн хэрэг энэ чинь бүр ялтай асуудал. Ийм юм дээр ингээд одоо бүдэн балай чихэн дүүлээ гэдэг шиг ингэж хайраа сууж болохгүй. Сайн 3 сард нэг шинчилсэн гэрээ гэд хэлсэн. Тэр гэрээг нь та нараа уушаарай. Дандаа эдний талд байгаа. Одоо эдний тал. Аа тэгээд эднэрте одоо ингээд хүмүүс ингээд дуурах гэж. Одоо хаачихгүй лөө яачихгүй лөө. Ийм ойлголт байгаа байхгүй юу? Тэр энэ дандаа эдний талд байгаа. Ер нь бид нар нэг нутга болсон даа. Ажил хэрэгтэй байна. Аюулгүй. Тийм орчинд ажиллах. Тийм. Ер нь. Тэгэхээр ерөөсөө тэгээд одоо тэгээд нэг эдний эсрэг дуурахад юм бол одоо хаачихгүй лөө хөөчихгүй лөө. Энэ тэгж болохгүй шүү дээ ер нь. Дарамттай. Нэг хэлэг 3 хоног хэрэглээ. 3 хоног нэг одоо маска. Яг өдөр тэр. Энэ хэдэн цаг удаа солидгоо. Энэ тийм. Энэ нэг асуудал чинь бид бас ажиллаж байна. Юм чанартай байлгүй. Цаанаас загнадгийг байгаа дээ. Бидээг яагаар гэсэн. Хааг нь мэдл байхгүй. Одоо энэ далан дээр очив. Хавар. Бид ч өөрсдөө хамгаал юм уу дээ. Шууд тэр ус руу ороод тэр юм махад шууд оор гэж. Бид нар өөрсдөө хамгаал юм үгүй. Зарим хүмүүс энэ ороод одоо мандаа тэр орж өдрөө ойлцчих лээсэн. Хөлгөө осоо. Шууд оролт юм байна шүү дээ. Тэгээд одоо энэ боцоор тэр хасж байгаа үед те. Гүүц дундраагагүй багт тэр юм явааж байгаа шүү дээ. Тийм байгаа балер яар над өвгөнд сайн санаа. Бид нар өөрсдөө бодж үл тэр монгол хүн тэнд аваад орох юм хамаа байхгүй. Тийм арчаагүй гэж болохгүй шүү. Энэ байгаа болны чиндээс өөр арга хэмжээ авах. Энд дээрээс нэг залуу хавар ойцсон. Тэрний талаар юу болсоо бүүм мэдэх юм баа. Заагаан дээр ахлын удаа хөрөө. Тэгээ бид нар ингээд загаалга өөртөө нөгөө хэмжээнүүд өгсөн шít. Хэмжээ баах уу дандаа юм хэсэг багцсан. Хэсэг томдсон. Тэгээ энэ үдийн хар ажилд гараад өгдөө. Дороо урагдсан. Тэгээ бодлын тэр хар. Тэгээ таавар. Ийм бүр зоо чи бүцээ хар. Ийм бүр зоо. Энэ одоо готлын шаралд энэ шарамаар осоод ингээд өөдөр яах вэ? Ядаа тэнд готлоо. Тэр юм баах гадны үе. Тэр өөртөө хамгаалж ингэж. Хог мог өрөөч энэ төрөх. Тэр өөрөө үсэ. Өөртөө бахалаа мөнгөрөө автлаа. Тэр дандаа дотоодын гоцоо ойлцсан. Ойлцсан дээр дотоодын гоцоо. Тараа тараа ингэ ийг болчих юм. Гадны үе гоц юм байж болохгүй шүү. Гадны үе дандаа цаг үсэр төлөгддөг. Ярьж байгаа. Хоёр уур. Энэ мэдэ өгөх. Хоёр уур. Ингэ тараа. Өглөөгээд ажилдаа гарна те. На хаата хари ус өнө хол зорсон болоод гана. На хаав чи заавчлага өгөх гээд байх гэдэг юм шүү. Тэнгүүд тэр хууж цаг болсоо баа. Тэр дарамттай болохгүй. Тэр өгөө хүжаад хэдэн шүү. Чи кмо өгөө мөшөө. Хаавын сургалт оноо тэр өгөхдөө тэр хамаа баахгүй. Хичээл эдэн ууса Монгол улсын хөвлөнд заграгдах хэрэгтэй гэдэг юм. Монгол улсын нутаг дээр зэрэг дээр үйл ажиллагаа явуулж байгаа юм чи. Эдний тэр мянган хөрөнгө оруулалт дараасан ердөө амаа баахгүй. Яг их хөдөлмөрсөн. Ад хэрэг дээр их шиг хамгаалж байгаа шүү дээ. За байна. Тий. Энэ нотог бас энэ одоо хадуу бас гэдэг. Хаа. Сүүдгч ажиллаа. Аа. Үнэн биз дээ. Энэ ави хотгууд дуусгацсан. Одоо шар одор даварчгүй. Аа. Марч дургуутсан дээ шүү дээ. Энийг юу ясам дээр одоо бидний өвгдөө тусаараа авсан газар чинь. Мөн даварцсан уу гэж. Мөнгөтэй хамаах хэрэгтэй. Би анх энэ дүүлчлэгчээр ордог ийдэг байсан хгүй юу? Тэрэн чин аа эрх мэн гэж явах. Чамаг ян дараггүй өөрөө цэвэрлэх гээ нэг гэтгсэн хгүй юу? Тэгээ би яваад орсон чин намайг бариад авч байгаа хгүй юу? Тэгээд би эргээ гараад ирсэн чин хин нилээд манай дүү ажиллаж байгаа тэ намагч гэсэн тэгжээсэн тэгээд өрөө жоохон дургуй өлжөн наны ян хин чи халчтай юм аа. Тэгээд би тухайн үед хэлээг хад наа тэгээд 2-оос 3 удаа тэгчихсэн. Энэ лаборатори дотор хийж яхад намайг бүр сатлик юун дотор
орж ирчээд бүр ингээ хилээд байгаа юм чи. Тэгээ би ингээ хойш ухарсан чи итгэхгүй нэг юм хэлчихэл гараа яваад гүсэн. Тэгээд за төгтөө хилчих юм бол бас нэг 5 4 нийтлээ явж байгаа юм чи. Халагтаад явах үед ч тоо хилээ. Үүгээс хамгийн гол утга учир нь байдаг хгүй юу? Монгол хүний энэ үерийн даалсан ороод тэр юм аваад тэр гэж 2 3 хүнийг оруулж дарамтлсан ба штэ. За хоёр эмэгтэй хүний бие талцсан. Билгийн дарамт үзүүлсэн. Энд дээр ямар юу гэж бодож байна? За за. Энэ одоо энэ яриа бол Монгол даяар зарцсан. Тэгэхээр энийг энэ одоо өөрийнхөө хүсэлтээр тэр Монголын судалд яваарэ гэдэг юм. Монголын газар нутаг дээр хятад хүн хой байж сонсч байна. Монголын газар нутаг дээр хятад хүн даам гарах хэсгүү заа юу? Монгол бол монголоор байна. Чи монгол хүний монгол хүнийг дарамтлаж дарамтлаж эмгтээчүүдийн билгийн дарамт үзүүлж болохгүй заа юу? Ойлгосон уу? Одоо энэ Монголоос өтөр түргэн яв. Ойлгосон? Энэ уурхаг ашиглалтанд ороход уурхаан захирлууд энэ орон нутгийн байгаль дэлхийн сайхан байгаль дэлхийтэй газар байна. Та нар Монголын хуулинд захирагдаж ажиллана. Энэ нэг замаар явж нэг замаар ирэн шүү. Олон тийшээ зам ам гарахгүй шүү гэж манай захирал хэлж ирсэн. А гэтэл одоо энэ одоо ажиллаад 10 жил болж байна. Одоо 10 тийшээ замтай болсоо. Тэгээд сүлжээнд гардаг зам гээд одоо энэ бид нар чи өглөө босоод цай сүүнийхээ дээжиг нь уул аваандаа өргөдөгөл уулан дээр одоо босоод очиод бааш хийгээд одоо сүлжээний зам гээд олон замтай болсон. Энэ олон зам бол одоо зам гарах тосом одоо бэлчээд далхтаж энэ одоо мал хонор бэлчгэд л таашаар анаас хэлээд амьдрах нөхцөл бол улам хүндэрч байгаа. Гэтэл манай хүүхдүүдийн бас нэг энэ үхэр байдаг тэрнээс өнөө хавар энэ дэсгэний агуулхад хоёр үхэр орж өгсөн. Одоо хүртэл нөхөн төлбөр нь алдахгүй байна. Гурван хойцоонд бол устай байдаг байсан. Одоо дөнгөж хоёр хойцоонд устай л байгаа юм. Усны төвшин бол багассан. Тэгэхээр бид нар ч одоо усгүй болчоор чинь одоо хэцүү шттэ энэ чинь. Дэртэй тэргүүл тэр авийн юу худаг нь байнаа чиргээд усгүй болж байгаа юм чинь. Одоо ойрхон байгаа маниуди одоо хэрглэж байгаа мал хүн амын үндний ус ч одоо тэгээд мөн адилхан татагдаад усгүй болно л гэсэн үг шттэ. Одоо ер нь дэлхийн даяар усны нөөц багасж усгүй болж байгаа юм чинь. Тэгэхээр бид нар одоо тэндээс ус татуулахгүй ус авуулахгүй баймаар ер нь энэ уурхаг одоо баг хаалгамаар л байна. Энэ зам маам одоо гисний жилийн өмнө сайжруулсан зам тавина гэж бид нэр үдэг хуураад шороо авалж асчихсан тэр шороогоо байна тэгээд юу тарааж татаж замаа зассан чинь байхгүй одоо гисний салаалсан зам гаргачихад л байна. Ер нь маш хэцүү байна ерөөс энэ уурхаг үлэн баг татан буулгамаар л хэлчээр болохоор энэ уурхай чинь өчтөн 40 юу том хүн даацсан машин ингэж яваад тоос шороо тоосолж үсэд л одоо тэгээд манайханд ч өвс мөвс өдр бүр уурхай байла ямар гоё өвстэй газар байдаг байла одоо энэ уурхайн тэр тоосчлтаас болж ил ер нь өвс уурхахгүй байна гэж өдр бодож байна нэг хоёрт бороо ус ер нь манай тэр аваар айгүй ховор юу ордог боллоо тэр үл ер нь уурхайн юутай холбоотой байх л гэж миний хувьд л одоо ингээ харьцуулаад үзвэл зүүн талаар бол юу өвс ургамлын гарцуул ер шал өөр биш. Тэгэхэд манайхны тэр аваар чинь ерөөсөө шороон эргэсэл юм өрдө. Бүр өвс мөвс дөр урхаа байсан. Оо бэлчээр бол одоо иймэрхүү л байж тээ. Тоо шороон дарагдаад одоо ер нь урах гаач байлаа ер нь. Мал унран ч ер нь дарагдахаач байлаа ер нь. Иймэрхүү л болоод байна одоо. Энэ бол энэ уул урхаа гарснаас хойш бол уул урхаа гараагүй байх үед бол манайхны болц хамгийн л тарган байсан ер нь. Одоо бол ер нь дарагдахаач байлаа ер нь. Ийм л болцгаад байна. Баа сайн байна уу? Түмэй гэж хүмүүн үү? Тий. За би энэ Улаанбаатар хотоос өнөөдлийн дэнс гэж нэвтрүүлэг танаа аймагт ирээд ажиллаж байгаа маа. Аа. Тий, тэгээ өөрөөс чинь нэг хэдэн яриа авах гээд уулзах санаатай байна. Таныг ажиллаж байх үед одоо энэ хууль бусаар газар олгогдсон гэж мэдээллүүд маш их байна. Энэ талаар би сурвалж хийсэн. Тэгээд ерөнхийдөө баримт нотлогоонууд нь ч байна. Энэ талаар өөрөө Аа? Яа одоо наа юу гэж орж ирэх юм бэ? Хизээ орж ирэх юм. Аа тэгвэл яа гэдэг вэ? Яриа апмарах өөртөө ч уулзаж. Тэ наа өөртөө ч бас чадна. Өөрөө ч дараа мэд чадах. Би аймаг руу ч н одоо угаасаа би гарах чинь очоод уулзаж болно шүү дээ. За, ойлгомжтой. Оо самэн уу ганц утгач юм уу? А би энэ өнөөдлийн дэс гэж нэвтрүүлэг Улаанбаатар хотоос ярьж байна. Хятад хятад уурхай за тэр нэг газар тариалан гэдээ явсан. Тэр уурхай газар уурхай. Энэ төрлийн хамгийн дараа нар нэг нэг. Атал чинь гэж хэлээ.
За. За. А тэгээ та дээрээс одоо нэгсэндээ дээрээс тэгээ тушаасан эсвэл тэд нар өөрсдөө тийм нөхцөл тавьсан учраас та бол гар үсэг зурсан гэсэн үг юм байна тийм үү? Тэг яг авсан байж болно. Гэхдээ хамгийн гол нь иргэдийн төлөвлөгийн хурлаар ерөөсөй хилцэж ярихгүйгээр тэр хүмүүс нь одоо тэр хүмүүс нь мдэггүй байхад өгцөн байна гэсэн нэг юм яриа яваадах юм. Одоо тэрийг нь хинч мдэггүй байхад таавар зөвшөөрөд өгцөн юм биш үү? Тийм юм байх юм. За. Одоо тэрийг нь хинч мдэггүй байхад таавар зөвшөөрөд өгцөн юм биш үү? Тийм юм байх юм. Байхгүй лээ. Тийм тогтоо шийдвэр юуч байхгүй болохоор би танаас асуугаад байгаа юм л та. Иргэдийн урлагийн тогтоо байх ёстой тэр ахийн багийн зөвчсөн юм. Амгийн ахийн багтаас үүдэлт өгдөл байгаа. За за ойлгомжтой. Баярлалаа хөө. Хамгийн гол нь энд байгаа 7 хэдтийн нэг нь бол одоо бараг 70 хүрж байгаа нэг өвгөн хүссэн ажилд орсон эмэгтэй болгоныг татаж шангаадаг бэлгийн дарамт үзүүлдэг. За дээрэс нь Монгол залуучуудыг энэ одоо тогтсон юм том хүлгүү нуурандаа орж юм аваатах гэж дарамтладаг. Хятад хүн үнэхээр Монгол даам гарсан нэг жишээ бол энэ уурхаа дээр яг бэлээхэн ил тод харагдлаа. Та бүхэн бас үзээд мэдэрсэн баг. Тэгэд ямар ч үсэн нутгийн одоо энэ гүйцэтгэх захирлэгэд нэг эмэгтэй бол маш их алдаа дутагдлаа, өөрөө хүлэн зөвшөөрлөө, алдаа дутагдлаа засъя гэдэг одоо самлтыг биднэрт өглөө. Тэгэд монголчууд эвтэй байхтай хүчтэй, залуучууд нэгдэж чаддаг юм бол үнэхээр монголчууд бүхэл уурхайг одоо яг энэ жишгээр ингээд шалгаад явхад бол үнэхээр монголчууд ялж дийлнэ гэдэг ийм омогшил надад төрлөө. Үнэхээр энэ сайхан залуучуудаар төмөн зохицомын нутгийн зөвлөлийн залуучуудаар үнэхээр бахархаж байна. Ер нь надад ч гэсэн цааш та бас нэг ийм сайхан санаа төрж байна. Нутгийн зөвлөл болгоны зөвлөлтөд уулзаад нутг орно гэсэн сэтгэлтэй байх юм бол ингээд хамтдаа нутгийнхаа засаг эрх бүхий байгууллагыг дагуулж яваад ингээд хамтдаа бас ингэж дотор нь ороод яг нэг нэгэнгүү бүр хяналт шалгалтыг хийгээд алдаа зөрчлийг нь гаргаад за үнэхээр хаах шаардлагатай бол хаагаад алдаа дутагдлаа засаж чадна гэдэг ийм тодорхой хугацаанд амлалт өгөх юм бол тэрийг нь бас амлалтын аваад хамгийн гол сум орнотод бүтээн байгуулалттай зам харгуугаа тавьсан байгаль дээлтэй нөхөн сэргээлттэй ийм үйл ажиллагааг явуулахыг одоо нутгийн зөвлөлийн сайхан төмөн зөвхөн нутгийн зөвлөлийн сайхан залуучууд нь шаардлаа. Тэгээ үнэхээр омогч чинь бахарах чинь баярлж чинь мундаг сайхан залуучууд эх орно гэсэн сэтгэлтэй залуучууд бас байдгаа гэдгийг тод жишээ өнөөдөр харлаа. Монголд бол хятад үнэхээр даам гарсан жишээг бол маш ихээр үзүүлж байна. Одоо нэвтрүүлэг засагдах хугацаанд таа хүмүүс үдээд мэдрээд явж байгаа бох. Үнэхээр Монгол хүн өнөөдөр Монголдо эзэн байхгүй бол болохоо гэж гэдэг харанг дэлтсэн байна гэдэг үг хэлээ та.